За бүгдэнд өнөөдөр мэндэ. За өнөөдөр болвол 1 сарын 17 буюу Апт 2-ын төрсөн өдрөөс 2 хоногийн өмнөх өдөр болж байна. За тэгээд өнөөдөр бол хагас өдөр. Тэгээд өнөөдөр бол тоглолттой байгаа. JP Maniga гэдэг багтаа тоглоно өнөөдөр. Тэгээд тэрнээс өмнө би бол үсээс сулах гэдэг цэцэн дээр бол хүрээд ирсэн байна. Одоогийн байдлаар бол 4-7 хоног хонцсон байна. Тэгэхээр үсээс сулах хэрэгтэй. Хамгийн сүүл 4-7 хоногийн өмнө үсээс сулсан байлээ. За тэгээд өнөөдөр үсээс сулчаад нэгтгэхэд бас нөгөө төрсөн өдөр болохоор үсээс сулах хэрэгтэй. За тэгээд жоохон бас ургасан байна. Үсээс сулчаад болцъя та. Let's go. За үсээ засуулсан. Сая гэрлөө үсээс сулчаад гэрлөө ороод усанд ороод тэгээд үсээ нэг жаахан янзлчлаа. Тэгээд өнөөдөр тоглолттой одоо тоглолт руу явж гин өдрийн хоолыг ичээ шууд тоглолтонд орно. Өнөөдөр сайхан тоглоно алдснаа. Нэг амар сони юм хэлэхэд ингээ наваг ер нь ингээ үсээ засуулах өдөр болгоо ингээ амар бороотой хатах. Одоо ингээ харчихвэл энэ 7 хоног бүтэн бороотой хамгийн амар. Өнөөдөр бүр 100% бороотой гэсэн. Одоо тэгтээ төр зогссон байна. Одоо жоон байж буцаа орчих байлгүй. Хэцүү. Одоо тэгэхээр борон тоглоно гэсэн. Тоглолтны хайлайтууд нөгөө камерын дээр нөгөө борооны дусал жоохон тогтцсон байж магадгүй. Гэтэ би гоё хайлайтуудаас оруулна. За тэгээд одоо өнөөдөр маргааш нөгөөдөр миний төрсөн өдөр Апт 2 нэг өдөр төрсөн 1 сарын 19. Oh my god! Wow! Их тогтолж байна. Гэтэ нэгтгэхэд хамгийн азгүй бидэд нөгөө нэг агуурагийн сургууль руугаа явчихсан. Тэгэхээр амар жоохон яг игцэггүй мөчтөр энэ нөгөө хойрлолтод таарчлаа. За тэгтээ яах вэ? Тэгэл өдөр өнгөрч бүргэлжлээ шүү дээ. За тэгээд өдрийн хоолнд очиод уулзъя да. Bye bye. Алхлаад ишээ жоох. За би JP Maniga-тай тоглосон тоглолтын дээр voice over хийе гэж бодлоо. За тэгээд нуршихгүйгээр ер нь бол энэ өдөр маш их бор орсон. Та нарт л одоо харсан бах те ингээд 100% бороотойсэн талбай бол бүтэн шалбааг тэгээд одоо энэ усыг чинь бас зөвөр ашиглаж болно, буруугаар ашиглаж болно. Тэгээд би бол бас дайжгүй ашигласан. Туршлага суусан. За тэгээд JP Maniga гэх багтаа бол зөвөр нөхөрсөг тоглолт хийсэн байгаа. Энэ өдөр болол энэ нь болохоор Wildbrand гэдэг одоо Барселонагийн бас нэг жижиг amateur баг л таа гэдэг. Тэгтээ сайн тоглодог. Дутуу үнэлэхээргүй бас сайн тоглоно. Уусаа бүх багууд Барселонад байгаа бүх багууд үнэхээр сайн тоглодог. За тэгээ одоо харагдчихин те. Бас амар бор орсон талбай бол зүгээр битүү. Нөтөмс ялангуяа энэ баруун талд бол бүтэн амар ус. Яг бид эдийг тоглохын өмнө 40 минут тасралтгүй бор орсон юм чи амар. За яг энэ акшн их гоё акшн байсан. За бөмбөгөө тогтоогоод нэгийг гаргалаад тэгээ шууг нь хаалган зогсон. Энэ уг нь яг миний үндсэн гоё зохилтохгүй. Тэгээд яг явуулсан гэхдээ алдсан л та. За дараагийн акшн болохоор за голоос бөмбөгийг бол тасалсан байна. Би энэ тоглолтод бол 6 номер дээр буюу 4-4-2 гэдэг байрлалын 6 номер дээр Central Defensive Midfielder байрлал дээр тоглосон байгаа. За тэгээ ер нь бол би 8-10 буюу Attacking Midfielder-ээр бас тоглодог. Тэгээд энэ удаа бол яг CDM дээр тоглосон байгаа.
За ингээд GP Минигатад тоглосон тоглолтод 4-1 харьцаатаар дуусч ингээд миний тоглолтын хайлайт дууссан байгаа. За бичлэгэнд орцгоё доо. The next day. За бүгд нь 1 сарын 18 буюу миний төрсөн өдрийн өмнөх өдөр 5-тай морил. За тэг өнөөдөр бол маш их бор орж ийн одоо өглөө 9 цаг болж ийн. Өчтөр тоглолтойсэн тэг орой ирээд амарсан байгаа. За тэг өнөөдөр өглөө бол хийх вэ гэхээр хэдүүлээ явж тамирч юм байна да явж мэдээч жим орч хөлийцгээ. За тэгээд бэлтгэлтэй орноо. Бэлтгэлээ хэвчээ шүү дээ. Ингээд сул цаг гарч байгаа дэр гэс бэлтгэлүүдээ бол буцаах хэвчээ. За тэгээд маргааш агуураа явах хэвчээ. Тэгээд өнөөдөр бол бүтсэн өдөр. Тэгээд маргааш агуураа явж байгаа хацгүй. За тэгээд яг үед төрсөн өдрөөр агуураа дээр тэр үед уулзцгаая. За тэгээд жимд очиод уулзцгаая. Бай. Одоо автосан суугаа явлаа. 1 минут гэж байгаа. За амар сони хүмүүзэлхэд бис автобус ороод ирсэн байхгүй юу? Чи бүр нэг л хүн байх юм яам бэ? За тэгээ манай автобус бол ийм их үү. Энэ талент ингээс харуулж байна. Ямар ч хүн алга бүр хамгийн сонирхолтой тий. Энд ингээд мөнгөдөлдөг. За тэгээд зөксөх стоп харж агаад тэр улаан өнгийн энэ дээр заавал дарах хэрэгтэй дарахгүй шууд өнгөрөө явна гэсэн. Энэ дээр ингээд бүх буудал нь яг цагаараа харагддаг. Үнэхээр амар. Тосоо гадаал стил бороо орсон бол. За халаалтанд бол 10 минут дугуйж ичлээ. Сайхан халаалаа. Үнсэн дасгалууд руу гоо шүү дээ манайхаа бороотой өдөр. За би ялалтаа бол дугуйж игээд 10 минут дугуйж игээд халаацсан. Одоо хөлөл маш саалсан гэсэн. Одоо хэдүүлээ 4-ийн дагуу 2 дахь дасгал буюу плоиметрик тесрэлт рүү орно 20 минут. Үндсэн depth jump хийн. Тэгээд газар руу буугаад дээш өсрөхтэй тесрэлттэй хүнд ирээд хүчтэй өсрөх шүү заяа. Гол нь чухал шүү. За тесрэлтний Б хөлбөр Bulgaria split squat хийсэн байгаа. За нэг бол 3 гэрцхэн 7. Тэгээд дундаа амраад сайн амарч байгаад яг булчингаа амрааж байгаад маш хурдтай тесрэлттэй гол нь тесрэлт учраас дээшээ хурдан гүйлтэнд тоглолтод бол маш хэрэгтэй дасгал байгаа. Энийг бол хөл өмгийн тамирчин л заавал хийгээрэй за. Араас нь шууд скейтер жамп хажуугаараа 3 гэрцхэн 6 талдаа тэгээ гараа идэвхтэй хөндлөн шүү зөө. Шүү. Энэ бол тоглолтод бол маш хэрэгтэй шүү дээ. Тоглолтод байнга direction гэ солидог учраас ингээд байнга хэрэгтэй юм бол. Тэнэс бас тийм амархан биш харагдаж байгаа шиг бас хэцүү шүү зөө. За амжилт. Plyometric board эсрэлтний 20 минутын тасалт дуслаа. Одоо хэдүүлээ strength руу орцгоё. Let's go. За одоо strength эхэлнэ. Хүчний таслууд орж эхэлнэ. За энэ бол ер нь бол хөлний plank гэж хэлж болно. За энэ бол одоо өвдөгний баланс тэгээд гүйж явахд ч одоо direction солих буюу бүх үеинд injury protection гэсэн үг. За одоо мэдээж front squat явна. Өмнөхдөр back squat хийсэн. Одоо бол front squat илүү core posture plus хүч орно. За хийхдээ дунд нь амралтай маш сайн амрааж агаад хөлний булчин гол нь бас сэргэлтээ маш сайн өгөх хэрэгтэй шүү. За тэгээд доошоо суухдаа удаан дээшээ босохдоо хүчтэй. За энэ бол минийх бол 2 талтай 20-20-ыг сая ихнийхтэй хийсэн байна. Уг 10-10-ыг хийсэн байна. Тэгээд халаалтанд бол ингэ явчих чам. За 2 дахь оролтон дээр бол жингээ нэмээд тэгээд доошоо суухдаа бас доошоо суухаас өмнө амьсгаагаа гүнзгий аваад доошоо суугаад дээшлэгтэй амьсгаа гаргана шүү. Доошоо суухдаа амьсгаа гаргах юм бол нөгөө өвдөгний үе өөрөө хөдлөөд бас эрсдэл авах магадлал өндөр учраас аюултай. Бас анхаарна шүү. За 3 дахь сет талдаа 20 кг игээд 40 60 гэсэн үг. За миний хувьд бол максаар яваагүй 80-85% хийх хэрэгтэй шүү. За хийж байгаа хүмүүс байх юм бол
За тэгээ гол нь булчин руугаа илүү анхаарлаа өгөөд хөл хийж байгаа учраас бас хөлийнхөө зайг техникаас маш сайн анзаарах хэрэгтэй шүү. Хөлдөө мөрний хэмжээтэй зай аваад хоёр үлмийг гадагш нь харуулад тэгээ доошоо суугаад дээшлэхтэй тесрэлттэй. За дахиад 5-5-ыг нэмсэн байна. Одоо 50-70 гэсэн үг. За үндсэн хүчний 3 дахь тасгал deadlift. За энэ л аюултай тасгалаа. Амар булгардаг. Ер нь л байнга хийж явахгүй бол арын булчин болол баг 3 хоног баг recovery хийж илүү нэг одоо үндсэн хүчээ авч эхэлдэг. Тэгээ ер нь л байнга хийх хэрэгтэй. За hamstring дээр бол мэдээч жингээ нэмээд явах хэрэгтэй. Илүү маш их том булчин, үндсэн булчингууд ажилладаг учраас одоо хөлбөмбөгийн тамирчдад бол хамгийн их хэрэгтэй үндсэн одоо гүйлт одоо хөлний их үндсэн түлш гэсэн үг юм байна. За дараагийн дасгал буюу single leg Romanian deadlift гэж байгаа. За нэг дөрийг хэрцэн 5-аар яваад удаан буушуу зээх болно. Тэгээ бас балансаа маш сайн хатгалах хэрэгтэй. Энэ бол hamstring plus balance буюу маш бас чухал. Тоглолтод бол үнэхээр хэрэг болно мэдээч. Тамирчин баг бүхэл тоглолтны тамирчид маш их хийдэг. Энэ бол баланст маш чухал тасгал учраас энийг бас үндэслэж авч хийгээрэй. Наад дөрөж хийж байгаа хүмүүстэй л. Амжилт. За дараагийн дасгал буюу Landman Banded Squat to Press. За нэг дөрөв хэрцэн 12. Энэ л ер нь тамирчид одоо хөлбөмбөгийн тамирчид бид нэр бол upper body гэж нэрлэдэг. Тэгээд энэ илүү одоо харах юм бол хүний хувьд бол өөртөө илүү тесрэлтийг өгч байгаа юм шиг мэддэг. Яагаад гэвэл доороос хөлнөөс хүчийг аваад дэшээ үндсэн түлхэлт рүү шилжүүлж байгаа учраас маш бас чухал техник гарч ирнэ. Тиймээс тесрэлтээс маш сайн jirдэг. Хүчний хамгийн сүүлийн дасгал Land My Rough to Press гэж байгаа. За энийг бас жингээ тааруулж байгаарай, аюултай шүү. Амжилт. Хамгийн сүүлийн дасгал байлаа. Дөрөж хийж байгаа тамирчид байх юм бол амралтаа маш сайн зохицуулаарай. Тэгээд тоглолттой юм чухал одоо тэмцээнтэй өдрийн өмнө эсвэл 2 хоногийн өмнө хийх юм бол маш аюултай шүү. Булгарна шүү. За тэгээд бэлтгэлүүд ер нь бол дууссан. Гэхдээ сонголтын дасгал бас бэлтгэлийн нэг part учраас хийх ёстой. Мэдээ сонголтын дасгалаа энэ тэгжээж одоо маргааш булчингууд илүү их recovery авч илүү сайжирна гэсэн үг. Илүү уян хатан байна. Тэгээд сонголтын дасгалаа хийхдээ бас мэдээч яг тогтсон нэг дасгал дээрээ 10-аас 15 секунд ядаж багтаа бариад сунгаад өгөөрэй. Тэгжээж илүү үр дүнтэй шүү. За үр дүн мэдэрмээр л байл. За тэгээд намайг дагаж яг энэ дасгалууд бас хийж болно. Би бол өнөөдөр хөл хийс учраас хөлнийхөө бүх ер нь бол бараг л булчингуудыг сунгана гэсэн үг сунгах ёстой. Тэгээд мэдээч одоо өглөө болж байгаа учраас зөвхөн хөл биш бас бусад одоо нуруу бусад биеийнхаа йогны одоо хөдөлгөөнүүдийг бас давтаж өөрийгөө сэргээнэ. За ингэж meditation хийж эхлэх байгаа анхлан эхлэх байгаа хүмүүс зориулж хэлэхэд бити их минутанд анхаарал өгч хийгээрэй. Тэгээд зүгээр л яг өөрийнхөө одоо бодол санааг зэгцлэх учраас өөртөө зориулж хийж байгаа учраас баг багаар эхлээрэй гэж зөвлөж байна. За ингээд өнөөдрийн бэлтгэл дуслаа. Одоо 2-7 хоног агуураа дээр байна. Тэгээд агуураа тодорхой таньж тасгал танилцуулнаа. Нэг хой бичлэг боллоо. За тэрний дараа гэсэн маргааш таасан. За тэгээд өнөөдөр бол бүтсэн өдөр тэгээд одоо яг 12-15 болж байна. Хэдүүлээ 9-гээр наашсан гэхлээр чинь 2 цаг 3 цаг бэлтгэл хийсэн байна. За тэгээд өнөөдөр үртэндээ сайхан бэлтгэл хийлээ. За тэгээд наваа дагаж хийж байгаа хүмүүс жингээ тааруулж ирээ гэж маш их сануулъя. Эрсдлээс маш их боломжлж бэлтгэхэд
хүлээс хорлогдсон шүү дээ. Тамирчид учраас энэ маш чухал. Окей. Өглөө 2 өндөг идэл гарсан. Тэгээд одоо л амар өсөж байна. Одоо зөв юмсан хоол идэл тэнгистэй хэлсэн. Гадаа л амар бороо орж ийн бороотой өдөр нь миний дуртай өнөр гэхдээ байгалийнхаа өнөрийн дуртай гэхдээ бороо арай л их ороод арай их. За let's go. За манай хөөхөнд үнэхээр гоё surprise апдейт ирсэн. Тэгээд яг бэлтгэлээ дуусаад өдрийнхөө хоолыг идээд наашаа явж исэн чинь яг Монголын цагаар 12 цаг болоод апдейтерийн төрсөд ирхэлсэн гэсэн. Тэгээ манай авийн төрсөн өдөр болоод авта зөндөө хайртай шүү. Төрсөн өдрийн минь төргий. Тэгээд мадуу апдейтерт ингээд зориулаад өөрөө хийсэн аим гоё кейк хийсэн мэлээ. 17 нас 40 нас гэсэн 2 кейк хийж гисэн. За бүгд нь орой мэндэ. За маргааш миний төрсөн өдөр боллоо. За тэгээд өнөөдөр бол 1 сарын 18. За орой одоо 5 цаг 6 цаг 6 цагтын 7 цаг бараг болж байна. За тэгээд сая Монголын цагаар бол манай аавын төрсөн өдөр болчлоо. За тэгээд миний төрсөн өдөр ч гэсэн ер нь хэлсэн гэсэн үг. За тэгээд би бол одоо хаана гэхээр одоо ард сарагч чинь те. Илүү өөр газар явж байгаа сте. Та нарыг мэдхгүй локейшн дээр явж байна. За тэгээ би хайчирч байгаа вэ гэхлээр одоо та нарт харуулна. Гэтэ яг очиж байгаа харуулъя. Одоо хэлэхгүй өдөр бол surprise. За тэгээ өнөөдөр бол 1 сарын 18, 1 сарын 19-нд миний төрсөн өдөр. Маргааш. Гэтэ би маргааш агуура дээр байна. Тэгээ хэлээд байгаа агууранаас яадаг сурвал яадаг газар вэ гэдгийг бас маргааш ирье. За тэгээд гэрт явахгүйгээр шууд гараад одоо очих газар руу очиад тэгээ ер нь бас хийх юмнууд байна. За тэгээд ойролцоо очиод уулзъя да. За би ер нь хэлэхгүй шүү дээ, хэсгүй байна. За тэгээд би хайж байгаа гэхлээр jump yard руу явж байна. Jump yard нь яадаг газар вэ гэхлээр одоо трамплин гэсэн үг. За тэгээд Барселонагийн бас трамплин ямар байдаг та нарт харуулъя. За тэгээд би бас ямар зорилготой явж байгаа зүйл маш том зорилготой. Ямар зорилго вэ гэхлээр 17 нас хүрэхээс өмнө back flip, front flip хоёрыг одоо ground газар дээрээс шууд хийж сурмаар байна. Яа тэгэхээр одоо би бол угаасаа трамплин дээр бол угаасаа хийж чадсан зав бүр 3-4 жилийн өмнөөс хийж чаддаг гэсэн. Харин шууд ингээ газраас шууд back flip, front flip хоёрыг хийж чаддаггүй. Тэгээ одоо хэдүүлээ очиж сурцгаая. Тэгээ ороод шууд би 1 цагийн ирэх аваад тэгээд яг оролдож хийж үзнэ. Надад бэлтгэл авчихгүй шиг гайгүй хийх гэж байна. Манай бол нэг бити бэртэрээ болгоомжтэйгэрээ гэсэн тэгээд чадахгүй бол зүгээр гараад ирээрээ гэсэн. За тэгтээ яах вэ? Ирүүн байна да хийх хэрэгтэй. 17 нас одоо хүрэхээс өмнө газ хийх хэрэгтэй. Тэрийг бол угаасаа хийж үзмээрсэн өөрийнхөө хувьд. Тэгээд өөрийнхөө бас celebration болгомоор байгаа. За тэгээд заавал хийгдэлээ. Тэгээд надтай цугаараа очиод цаа. Let's go. За хүрээд ирсэн. Jump yard. За гаднаас бол нэг ингэж харагдаж байна. За jump yard. Манайха мөнгө төлөөд ороод ирлээ. Энэ аймсан жоохон таалагдахгүй юм да. За ийм байна да. Ямар хөвчөө. За ингээд backflip хийж сурах алхамдаа орцоод байдлаа. Ямар их хүн бэ ёо.
Here I come. Oh, here I come. Oh. I am the one, the way you. За мааха завсарлаг авъя. Жоохон ядарчтай. Жоохон байж байгаа бас. Энэ үйл сая бараг 2 өдөр юм заангаа. Бэрхшлийн бишнээсээ хатдаг яах. Ингээд энэ хөлөмөд тоорч энэ дээрээс ингээд дээрээс ингээд дүүшлэгтэй явдаг одоо юу гэдэг юм бэ? Марцчихжээ. За яа амар том бас. За болтгоо дээ. Газар дээрээс яа гэсэн жоохон айцроо жоохон болохгүй байна. Яа тийм жоохон удах гэж шүү. Огны юунаас болоод байгаа байхгүй. Трамплин дээрээс бол яг болоод байгаа байхгүй. Яг газраас л арай болохгүй нэ. Одоо тэгтээ хийдэд оролцоо. Одоо тэгэхээр 30 минуттай. Би сая 6:30-аас аваад 6:38 цаг 30 минут авсан. Тэгээд юу вэ? Нийт дээр 22 евро болт юм билээ. Өмнөний үед 22 евро. Тэгээд за тэгээд let's go. Натантаарай. Заавс бишанка. 17-өөс өрхөөс өмнө заавс орнаа. Nice. Yeah, boy. За бүгдээрээ юу яцгаан да тэгээд би бол бэкклип хийсэрлээ тэгээд яг энэ хэсэгт болохоор нөө дээрээс камер гэрэл зөхөө тэгээд жоохон бүрсийгээд фикслэг орсон мөлий sorry. За тэгээд үргэлжлэл үзтээ амжилт. Хөвчлөлтэй цаарай. За ихний хар дээрээс саасаа амар газар туухаа. Амар үуч. Монголоор юмсаа таалагдахгүй байгаа юм да. Энэ жобны газрыг үзчихвэл цагаан өнгийн уртай юмс гэж боддог юм зүгээр адилхан материалтай. Илүү гоё юм даа гэдэг.
сонирхолтой наа. Бичлэг үзэж үзээд яг. Барыг болохгүй тийм. Got it! Eternity later. Come on, man. Үнэхээр сайхан байна. Яг 8 цаг болчихсон. За одоо гарыг да. Цаг нь болчихлоо. За хэдүүлээ трамплины парт 2 гэж уулзсан байна. Би энийг ирж байгаа. Заавал энэ зэ харчаа. Заавал энэ анх чаддаг байхгүй. За хэсэг ямар амар болоо ёо. Нэг дээр амар газар цэглээ. За тийч граундаас 2 удаа төвшөж үзлээ. Эхнийх нь бол гайгаас хоёр дахь нь амар цэглээ. За тэгээ ёо. Үнэхээр гоё байлаа. Өсөө өдрийн өмнөх өдөр. Let's go. Одоо гоё юм иднэ. 8-аас цаг авах байсан биш үү? 8 ирдэг гэж. Хоолоо ичээд баг нааш ирдэг гэж. Өнгө болт юм биш 8-аас хойш. За дараагийн удаа яг 8-аас хойш ирээ. Дараа угаас дахиж ирнэ. Заавал backflip front flip хоёрыг сурна заяа. Тэглээ. Үнээр гоё цагийг үнээр хөвчлөлтөө өнгөрүүлээ. Би өмнө энд гэр бүлээрээ өмнө жил 12 сард ирчихсэн. Экстер вечеря царя. Ханич тэрэж. Яа, за. Ага. Малгай хонгоос амар юм бэ нөө. Йоо. Ой, стэмэр өвчтэй байна ёо. Галц. Йоо. Таварыг он. За зэнэстэ хөөх юм байна. Нэг юм Монгол нэр гоё. Энэ атом билээ дээр төрж явахад. Одоо яг тэнцээ очиод шууд өсрэн зээ харах юм бол. Одоо яг тэнцээ. Тэр нэг 3 улаан дээрээс шууд өсөн. Ачаарай. Тэнцэнэс ёо, энэ лингөө ёо. Оо бүр. Chicken jump yard юм да нэрээ. Гоё байна ёо. Бүр алаад авш 3 чармаар иргээд.
За, солиотой. Йоо. Хөөе. Инстаграм тоглоом байсан. За моя мадэр. Гэрв да. Тэгээ авчиж байгаа одоо. Энэ чараа ингээд тултаж малаа юм. За ингээд бүх юм нэмэрх байна. Тинчээ додж бол тоглож болсон. Энд чи хөлөм сакс. Тинчээ авраа доош өсрөн. Янз бүрийн байна нэр. Йоо, өстэй гой. За guys. Бас л гэр бүлээрээ ирээс үнэхээр have fun. Зүгээр бүх тоглоомод үнэхээр хөвгөлтэй ингээ гэр бүл зориулагдсан. Одоо эдгээр мэдрэг авчаад ерөөсө хотод байдгүй тэгээс мэдээч Барселонагийн энд бол яг Барселонагийн хамгийн том чемпионат гэж явагддаг энэ чемпионат нь баг 4 салбартай байдаг хаа. За тэгээд өнөөдөр та нар харсан биз дээ. За хэдүүлээ энэ ч явъя да. Усаа. Чемпионатаас гараад ирлээ. За тэгээд яг үннийг хэлэхэд бол яг нэг сурсан ч юм шиг сураагүй юм шиг зөө. Яг ингээд газраас ингээд бэкфлип хийхлээр яг ингээд сая сүүлдээ 2 л удаа оролцож үзсэн шүү дээ. Яг ингээд нүүр газар талаад байгаа байхгүй. Тэгэхээр дахиад жоохон техник хэрэгтэй гадаа юм аа. За тийм юм нэгээр дуусах шүү. Нахна 17 хүрснийхаа дараа л нахиж ирж байгаа. За усрт. За яах вэ? Нэг өдөр сурна шүү дээ. Тэгэхгүй. За. Тэгээд дэлээ явж одоо 20-ны хоолыг идцгээе дээ. Одоо 8 цаг болж байна тэгээд 20-ны хоолыг идчихэд. Хэри. За үнэхээр сайхан цагийг үнэхээр хөвгөлтэй сайхан өнгөрүүллээ. Тэгээд Барселонадаас аялж ирж байгаа гэр бүлээр ирж байгаа хүмүүс сайхан бол Google Map дээр Jump Yard гэж хичээл гараад ирнэ. Үнэхээр хөвгөлтэй сайн харсан мэт тий. Үнэхээр том галзуу цагийг бол гэр бүлээр үнэхээр тасархаа өнгөрөв шүү. Надад итгээрэй. Цаг агаар сайхан байна. Бороо зогсчих. Гэтэ одоо бодохгүй бороо орно гэсэн. Цаг агаараа мэдэн дээр цаг агаар аппликейшн дээр. За тэгээд очиод уулзъя. Bye. Бүтэлсэн өдөр ер нь төвөр хүн баг байна. Тэгээд орой хоолой идэх газар хүрээд ирсэн. Mason Limousine Steakhouse гэж байгаа. Steakhouse авнаа гэдэг. Steakhouse орж сайхан стейк устгаа. Зя Steakhouse доо ороод ирлээ. Ганцаараа учраас нэг хүн ширээ. Зя тэгэхээр ер нь бол юу захиалах вэ гэхээр идэл одоо харна. За тэгэхээр үстэй миний бодлоор стейк гэдэг учраас за эндээс авъя. Нирана Entrecote A&B os Limousine Madrid 60 dias. Энийг 500 грамтай 40 евро гэж байна. 40 евро гэдэг ч үгүй. 4 грамм. За тэгэхээр одоо чидүүлээ энийг цэцгээ тест. За өөр ер нь би сая ер нь судлаа л та. Вагинууд бас байсан юм байна. Энийг бас идэж болох юм. Тэ жахос 500 грамм энийг. За захиалга өгцгөөе дөө. За хэдүүлээч юм байна. За өнөөдөр гэх юм бол үнэхээр гоё юу яваад ирлээ. Jump Yard үнэхээр хүчтэй байсан. Өнөөдөр жимийн тэглээ хийсэн, файлфэйсэн. Тэгэх юм уу бүгд эзэхэр байна.
Одоо дулаас өрөвч. Юугаа юу? Цэцэн наавар юу? Ажил. Steakhouse гэдэг. Энэ steakhouse энэ Mason хүмүүс ингээд нэг салбар би өөр яг нэг 3-4 салбараар нэг болсон. Агуу хоёр ч юм уу. Окей. Авэж гэрийнхэн маань байсан бол үнэхээр гайхахгүй. Гонда цаг тэрсээ дэрдэлээ. Бараг төнгөлөгч гоё шүү. Гэр бүлээрээ цаг өнгөрөх хэмбэр байдаг шүү. За бид одоо энэ нөгөө нэг Африкийн final тоглолт байгаа. African Nations тэрний аврагын Morocco гэсэн Senegal улс байгаа. Алдсан сайн 45 минутанд дуусчихлаа. Эхний үед дууссан. Одоо второй үед хийчихээ. Тэрийг үзлээ. За. Энэ бол маш их Morocco Senegal нээзүүд байгаа учраас тоглолтоос үзэх хэрэгтэй. Одоо Barcelona-с Real Sociedad-ийн эсрэг одоо эсвэл хамаасан. За тэгээд стил ихлээр цаа би тоф үзлээ. Bye. Ja, steak man ирсэн. Delicious. Looks delicious though. Two hours later. За. Анкан тоглолт үзлээ. Манай Барс тоглож байгаа учраас багт дэмжих хэрэгтэй. Тоглолт үзлээ. Тэсэн чил авсан. Баба. Сайхан олны араас сайхан бороо өгтөж авлаа да. За үнэхээр сайхан оллоо. Гойстойг авч гисэн аавч өөртөө баярлалаа. Хайртай шүү. За тэгээд л одоо гэрлүү явцгаая да. Let's go. Эмэр борооч. Зя, гэрийнхэн метроны бодол дээр ирсэн. Бараг өстө ирчлээ. Одоо одоо бараг тэндэг болсон мэт дээ. Энэ өстө чинь доош алхаад одоо бараг өстө ирлээ. Сая тоглолт үзчихсэн шүү дээ. Тэгсэн чинь бүр одоо нөгөө нэг Барса Real Sociedad хоёр тоглолцсон байхгүй. Манай Барса гэсэн чинь байхгүй. Real Sociedad 2-0 гэж тоглогч. Зүйлэр гоё даал нэг гол хийсэн. Back it goes to Gerish. Gerish with the cross. Oyarzabal on the volley. What a finish that is. Сайн мэлөө. Хоёрдугаар үеэс мах comeback нэ асуудал. Мах цаалч. Тэгээд сая African Nation-ийн тоглолт сая нэг final match болж байгаа хгүй. Аврагын тоглолт гэсэн. Тэгээд үндсэн цагтаа тэгтэйгээр тэнцсэн юм шиг. Тэгээд нэг ямар нэг асуудал болсон юм шиг байна. Тэгээд яг юу болсон мэдэхгүй байна. Morocco-гийн нэг тоглогч нэг юм болсон юм шиг байна. Ууг нь нөгөө нэг Senegal-ийн Morocco пенальти олгоцсон байна. Гэхдээ яг юу болсон юм хүмүүс сайн харсан чинь нэг л болсон юм шиг. Тэрийн дараа нь харж байгаа л хэзээ. За.
Бороо орсон ч зүгээрээ. Намайг шагнаж байгаа юм билгүй дээ. Би ч угаасаа бороотой байлгах дуртай юм чинь. Одоо яах вэ? Сайхан байна. Өнөөдөр үнэхээр өвчтөй өнгөрүүллээ. Үнэхээр цагаа үр бүтээлтэй ашиглаж үр бүтээлтэй бүтсэн өдөр болгож өнгөрүүллээ. Тэгээ нэгдүгээр төрсөн өдөр маань маргааш төрсөн өдөр шүү дээ. Төрсөн өдөр урьдчилаа бараг хэлж байгаа шүү дээ. За. Тэгээ орж хувцаа бэлдээд амарцгаая да хэдүүлээ. Өнөөдөр надтай байсан цуг байсан баярлаа. За тэгээд маргааш уулзъя да хэдүүлээ. Маргааш өглөө бүр 7:30-аас ишээ юу явна. Автобус хөдлөн гэсэн манай багийн автобус. Тэгээд нөө сургууль руу. Тэгээд одоо нэг 6 бараг өглөө нэг 6 гэж босох юм. Тэгээд 6 гэж. За бабаа сараа. The next day. Eternity later. 3 days later. Seguli wesh. Hola. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday to Aki. Happy birthday to you. Para que sople. Mira, Rafa. Alcança o Naitira. Yo, wish. Ay.